Сауди Арабын нийслэл Рияд хотод 10 дугааргийн Араб хятадын бизнесийн баг хурал зохион байгуулагдлаа. За нийтдээ 23 улсын 3500 гаруй төлөөлөгчд оролцсон. Засгийн газрын өндөр албан тушаалтнууд, засгийн газрын томоохон агентлагийн дарга нар, компани захирлууд гээд нэлээд өргөн хүрээтэй хүрээлэл цугларсан байна. Тэгээд энэ уулзалтаар бол гол нь Хятад Арабын улс орнуудын хоорондын эдийн засгийн худалдаа хөрөнгө оруулалт бизнесгээд олон салбарт хамт ажиллахыг л зорьулах зорилготой гэж. За өчигдөр эхний өдрийн байдлаар 10 тэрбум орчим долларын гэрээ хэлцээрт бол гарын үсэг зурлцсан. Харилцан ойлголцлын санамж жижигт гарын үсэг зурсан байна. Жишээ нь Хятадын Human Horizons гэж цахилгаан автомашин үйлдвэрлэдэг компани. За энэ компани энэ оны сүүлээс Европын зах зээлд, мөн Америкийн зах зээлд гарах зорилго тавь ажиллаж байгаа юм. Энэ компани Сауди Арабтай 5.6 тэрбум долларын гэрээ байгуулсан. За энэ өрөөнд Human Horizons гэдэг энэ компани Сауди Арабд цахилгаан машиныг үйлдвэрлэх, угсрах ийм үйлдвэрийг барилгыг бол барина. Тэгээ Сауди Арабын угсаа залуучдын хунтаж Мохаммед бин Салманы хувьд бол одоо алсын хараа 2030 гээд ийм төлөвлөгөө боловсруулсан. Энэ хүрээнд хамгийн гол зорилго нь Сауди Араб газрын тос байгалийн хин экспортод тулгуурладаг ийм улс биш болно. Эдийн засгийн маш олон салбарыг хөгжүүлэн солонгоруулна гэж. За 500 тэрбум долларын том хот барихаар бол төлөвлөрсөн. Орчин үеийн технологи зургуулсан Neom нэртэй. За эндэн ч гэсэн Хятадын компаниуд нилээд идэвхтэй оролцсон. За энэ бол өнгөрсөн намрын бичлэг. Хятадын ерөнхийлөг Ши Цзиньпин Сауди Арабд альчилсан. За Арабын булангийн улс орнуудын удирдагч нартай тэр үеэр бол уулзсан юм байна. Тэгэхээр өчигдөр Риад хотод болсон энэ 10 дугааргийн Араб Хятадын бизнесийн баг хурлын гол ажил бүгдэл нь ирээдүйн тэр хамтын ажиллагааны үрээнд хамгийн гол асуудлуудыг л ярьсан байна. За цахилгаан автомашины хувьд бол Хятад улс дэлхийн хамгийн том үйлдвэрлэгч болсон юм. За дээрээс сэргээх төрчим хүчний чиглэлээр Хятад бол дэлхийн хамгийн том нийлүүлэгч болсон. Энийг жишээ нь Америкийн улс төрд бол Хятад илүү санаачлалыг авчлаа. Яг гэвэл газрын ховор металлууд, цахилгаан автомашин, сэргээх төрчим хүчний салхин турбин дордог тэр түүхийг Хятад улс хамгийн том нийлүүлэгч, боловсруулагч нь болж хувирлаа гэдэг ийм асуудал маш их яригдчих. Тэгэхээр Сауди Арабын хувьд ч гэсэн Хятад улстай хамтдаа ажиллагаагаа энэ чиглэлээр хөгжүүлнэ гэж. Цахилгаан автомашин, технологи, эрчим хүч, за ашигт малтмал төмрийн үйлдвэр, за шинжилгээ ухааны чиглэлээр бол хамтран ажиллах юм тохиролцоонд хүрсэн гэдгийгс. За ер нь Хятад Арабын хоорондын харилцаа бол нэлээд дөрөгдсөн. Жишээ нь Хятад ерөнхийлөг Ши Цзиньпин өнгөрсөн намар альцлахтаа энэ булангийн улс орнуудаас импортоор авдаг эрчим хүчний их усрын хэмжээг бол нэмэгдүүлнэ гэсэн. За ер нь аль аль улс орнуудад л ирж байгаа. Арабын нэгдсэн Эмират, Катар, Сауди Араб гэд тэргүүлэх улсуудаас адилхан их усрыг авна гэж. Хятад бол өөрөө эрчим хүчний хамгийн том эргэлэгч улсууд нэг. Тэгэхээр өнгөрсөн 2022 онд Хятад Арабын булангийн улс орнуудын худалдааны эргэлтэнд 430 тэрбум долларт хүрсэн байна. Тэгэхээр тав хүн төсөөлөд үзэр Хятад улс өөрөө дэлхийн 2 дахь том эдийн засаг. За экспорт руу чиглэсэн бүтээгтэн үйлдвэрлээд гаргадаг улс байсан бол одоо дотоодын хэрэглээг нэмэгдүүлнэ гэдэг юм зорилго тавьж байгаа. Гэхдээ ер нь бол дотоод хэрэглээ нийт эдийн засгийн бараг 50 орчим хувийг л бүрдүүлж байгаа. Хятад улс гадагшаа экспортлдог улс бол хэвээр байна. За дээр нь эрчим хүчний том хэрэглэгч. Тэгэхээр Америк нэгдсэн улс бол өнгөрсөн онд Хятад Америкийн нэгдсэн улсын худалдааны хэрэглэл 700 гаруй тэрбум доллар төрсөн. За Европын холбооног 500 орчим тэрбум доллар баг. За тэгвэл түүний дараа бараг Сауди Араб орж ийн. За дээр нь Зүүн Азийн улс орнууд. За бас том худалдааны түншүү улсууд. За гэтэл Оросын холбооны улс бол дөнгөж 190 тэрбум доллар гэж. Нийт Хятадын гадаад худалдаанд дөнгөж 3%. Тэр энийг бол барууны улс бол маш хөнцөлтэй. Хятад улс өөрөө хамгийн том зах зээлэл мэдээж бодно. Түүнийхээ дагуу Хятадын ашиг сонирхол хаашаа чиглэх вэ гэдгийг бол таамаглахад тийм төвөгтэй биш гэж. За ямар ч үсэн цахилгаан автомашины 5.6 тэрбум долларын гэрээг өчигдөр байгуулсан ба за нийтдээ 10 орчим тэрбум долларын гэрээ хэлцээрүүдийг байгуулсан гэдгээ зарласан байна. За өөр нэг чухал салбар байна. За энэ юу гэхээр энэ алсын хараа 2030 гээд хөтөлбөрийнх нь хүрээнд Сауди Араб өөрөө аялал жуулчдын салбарыг хөгжүүлэх ийм төлөвлөгөө боловсруулсан байна. За харамсалтай нь ковидын цар тахлын үеэр Сауди Араб мөн ялгаагүй хатуу энэ бодлого хэрэгжүүлсэн. Жишээ нь энэ ковидын энэ 3 жилийн хугацаанд Сауди Арабын аялал жуулчлалаас олдог орлого
нэг 20 орчим тэрбум доллар хөрчил буурсан байна. Тэ Сауди Арабчуур исламын шашны өлгийн нутгуудын нэг ариун мөргөлийн газрууд нь байдаг. Өөрөө энэ араб исламын нүүдэлчдийн соёлыг одоо сонирхон судлахыг зорьсон бол жуулчд гадаад иргэд бол олноро ярддаг. Тэр аяз жуулчдыг бол их том салбар гэж үзэж байгаа юм. Тэгтээ энэ 2030 он хүртэл ажилуулчийн салбараас олох орлогыг бол нэг 46 орчим тэрбум доллар гэж тооцож байгаа юм. Тэгээ энэ дэх хятадын жуулчдыг олноор нь авцрыг гэдэг ийм асуудлыг ярьж байна. За хятад улс бол яа харахгүй дэлхийд аялал жуулчлалын салбарт их хэмжээний мөнгө зарцуулдаг юм уус нэг. Жишээ нь 2019 он, за ковидын өмнөх жил гэж хэлье. 2019 онд хятадын 155 сая иргэн гадагшаа зорчсон баг. Гадаадын улсууд итгэсэн. За энэ дотоодын жуулчлалыг хасаад 155 сая хүн. Тэгээ нийтдээ 250 тэрбум долларыг гадаадын улс орнуудад зарцуулсан байна. Хятад жуулчд. Тэгэхээр Сауди Араб 2030 он гэхэд 46 тэрбум долларыг энэ аялал жуулчлалын салбараас олно гэж байгаа юм бол тэнд нь хятадын жуулчдын тоог нэмэгдүүлэх ийм шаардлага их тулгарч байна гэж байна. Тэгэхээр яа харахгүй улс төрийн төвшөнд за дээр нь Иран Сауди Араби харилцаа хэвэн болоход хятад улс хамгийн том зуучлагчаар оролцсон. Гадаад иргэний сайд нь Бэжот гэрээгээ байгуулсан зарлж ирсэн. Тэгэхээр хятад Арабын эртнцсийн хоорондын харилцаа нь нилээд эрчимжиж байгаа гэдгийг энэ мэдээ харуулж байна.